Баримт дэгүр гүзгчтэй мэсэг нус мэдээллийн хөтөлбөрийн бэгмэр гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товч нахарлаан болно. Өнөөдөр хүн төрөлхтөн анх сансарт нисэн өдрөө. Улс ангийн өсвэрийн дамын тамирчид улсын аварга шалгуулах тэмцээнээс 11 медаль хүртлээ. 18-аас дээш насны бүх иргэдийг элэгний ВЦ вирусын шинжилгээнд хамруулнаа. 4-р сарын 15-наас 404 нэвтрүүлэн эмх хөнгөлтөөр олгож эхэлнэ. Next Electronics компани хөрөгч хөлдөгчөндөө онцгой хямдрал зарлалаа. Эдгээр боломжтой мэдээ мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа болно. Мэдээлж байна. Өнөөдөр хүн төрөлхтөн анх сансарт хөл тавьсан өдөр тохиож байна. 1961 оны энэ өдөр дэлхийн хүн төрөлхтний төлөөлөл болох зөвлөлт холбоод улсын сансрын нисгэгч Юрий Гагарин Восток нэг хөлгөөр сансарт нисч 108 минутанд их дэлхийг тойроод хамжилттайгаа зарцсан юм а. Хүн төрөлхтөн сансар огцоход хөл тавьснаас хойш өдгөө 55 дахь жилтгээ золгож байна. 1961 оны 4-р сар 12-нд дэлхийн хүн төрөлхтний төлөөлөл анх удаа сансар огцрохыг эзэмшгээр сансарт хүрсэн юм. Тэр азтай анхдагч бол зөвлөлт холбоот улсын сансрын нисгэгч Юрий Гагарин байсан мөлөө. 27 настай Юрий Гагарин зөвлөлт холбоот улсын Восток нэг хөлгөөр сансарт нис 108 минутанд их дэлхийгээ нэг тойроо буусан юм. Юрий Гагарин сансарт анх ниссэн гэдгээс гадна дэлхийн тойрог замыг анх удаа тойрсон гэдэг амжилтыг бас эзэмшдэг. Энэ өдрийг 2011 онд нэгдсэн үндэстний байгууллагаас олон улсын сансрын нисгчдийн өдөр болгон тэмдэглэж ирсэн. Юрий сансарт нисний дараа дэлхийн олон орны өрлөгөр социалист болон капиталист цаашлаад 3-р орнуудад зочилж маш их төрийн дээд од медалаар шагнагдсан байдаг. Сансрын нисгчдийн бэлтгэх оддын хотго нэгч түүний нэрэмжит болгсон байна. 2015 оны 11-р сарын байдлаар 40-р орны сансрын нисгч жуулчин сансарт аялжээ. Олон улсын нагарын спортын холбооны тодорхойлсноор 543 сансрын нисгч задгаа сансарт гарчээ. Харин Америкийн нэгдсэн улс задгаа сансарт гарсан хүний доог 549 гэж маргадаг. Тэднээс зөвхөн 24 хүн л тойрог замаас гарч цааш аялсан байдаг байна. Нийт 37 орн сансрын нисгчтэй сансарт илгээснээс 26 орн нэг удаа, 3 орн төсбөр 2 удаа сансарт хүний илгээж байжээ. Сансрын судалгаанд өндөр ач холбогдлогч судалгаа их шинжилгээ явуулдаг орнуудын тоон Америкийн нэгдсэн улс, Оросын албаны улс, Герман, Хятад, Япон, Канад, Франц, Итали зэрэг орнууд дээгүүр байр эзэлж байна. Эдгээр 9 орны сансрын нисгчид сансарт ниссэн бүх нисгчдийн 94% эзэлж байна. Юрий Гагарин 1968 оны 3-р сарын 27-нд байлдааны МиГ-15 онгоцны нислэгийн туршилт үеэр амьрчсан байна. Юрий Гагарин 1.57 см өндөртэй маш сайхан нэмсэлтэй хүн байсан гэж түүхэн тэмдэглэлтэйжээ. Бараг мэдээ. Өсвөр яваг шалруулах дамын тэмцээн 3-р сарын 29-с 4-р сарын 4-ний өдрүүдэд Улаанбаатар хотод амжилттай зохион байгуулагдлаа. Тус тэмцээнд 21 аймаг 9 дүүргийн 700 гаруй тамирчид 5 төрөлд оюун ухаанаас өрсөлдснөөс манай аймгийн өсвөрийн тамирчид 13 медаль хүртэж Азийн 13 эрхийг авсан байна. Монголын дамын албанаас зохион байгуулсан 2016 оны өсвөрийн улсын аварга шалгуулах тэмцээн амжилттай болж өндөрлөө. Тус тэмцээнд 21 аймаг 9 дүүргийн 700 гаруй тамирчин 5 төрөлд оюун ухааны сөрөг өрсөлдсөн бөгөөд манай аймгийн өсвөрийн дамын тамирчид маш өндөр амжилт гаргаж 11 тамирчин медаль хүртэж 2 улсын аварга шинээр төрж 13 тамирчин Азийн аварга шалгуулах тэмцээнд оролцох эрх авсан байна. 5-7 насны ангилал зөвөн бодол дамын үндсэн төрөл цогцлбор 1-р сургуулийн 2А ангийн сурагч мэгмөр сөрөнгийн мөнхсөлд Монгол улсын аваргын болцол хангасан бол зөвөн бодол дамын Билүүс төрөлд нэгэн зэ ангийн сурагч галдан өсөх төрүүлж мөн Монгол улсын авраг болсон байна. Мөн зөвөн бодол дамын Билүүс төрөлд цогцлбор 1-р сургуулийн 1-ийн ангийн сурагч ган заяа хүрэл медаль, 2-ын дэ ангийн сурагч мэгмөр сөрөн мөнгөн медаль, 3-ын бэ ангийн сурагч хос хоёр хүрэл медаль, 10-ын жэ ангийн сурагч хулн хүрэл медаль хүртсэн бол 64 үндэс төрөлд цогцлбор 1-р сургуулийн 1-ийн зэ ангийн сурагч галдан өсөх мөнгө, 11-р ангийн сурагч төрмө хүрэл медаль, 3-ын ангийн сурагч амьд тулах мөнгөн медаль, ахлах 3-р сургуулийн 5 ангийн сурагч төр тогтох мөнгөн медаль хүртсэн бол цогцлбор 1-р сургуулийн 5 ангийн сурагч Бутхүв 100 Билүүс төрөл 5-р байр, ахлах 3-р сургуулийн тунгалаг тамир Туурх дамын төрөл 4-р байр, 9-р цэцэрлэгийн Тэмүүжин 100 үндэс төрөл 5-р байр тус тус эзэлж 7-р сард Улаанбаатар хотод зохион байгуулагдах өсвөр үеийн Азийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох эрхээ авсан байна. Ер нь элч спортын тамирчид тэмцээн уралдаанд оролцож амжилт гаргах гад хөрөнгө санхүү маш том асуудал болдог. Дамын спортыг хөгжүүлэхэд бодтой хувь нэмэр оруулж байгаа юм тэтгэж байгуулаг болно. Эсгэгчүүд энэ амжилтыг гаргахад ихээхэн үүрэг гүйцэтгэснийг дасгалжуулагч багш хэлж байна. Манай аймгийн баг тамирчид улсын аварга шалгах 100 бодол дамын тэмцээнд 4-р сарын 29-нд 4-р сарын 3-ны хооронд болсон 5 төрлийн тэмцээнд оролцоод ирлээ. Нийт Өвс аймгаас 27 тамирчин, цогцлбор 1-р сургуулиас 17 тамирчин оролцсон. Улсын нийт тэмцээнд бол дэлхийн Азийн аварга медальтай тамирчид олон байлаа. Тэнд манай тамирчид бол энэ тэнцвэрхэн сайхан өрсөлдөж эхний байруудад бас хүртлээ. 11 тамирчин 2 алт 4,000 5 хүрэл медальтай тэмцээний өндөрсөн багаараа
медалийн тоогоор бол 2 хавцаа дурнгоогийн дараа загслаа. А багийн ерөнхийдөнгөйг бол гаргаагүй. Энэ жилийн тэр 5 төрөлдөө шинээр болсон учраас гаргаагүй. Манай тамирчдаас медалийн тоогоор яхан багдсан шалтгаан нь бол төрх даамын төрөл 64 бэлгийн төрөлд манай тамирчид бол ерөнхийдөө оролцоогүй. Тэргээрээ манай тамирчид яхан медалийн тоогоор хоогор загссан. Харин тамирчид маань яхан туршлах туцснаас нэг 6 медаль эд бас алдлаа. Тэгээд бас манай тамирчид бол нэг хагас оноогоор болдоо тэмцээнээс жаахан медалийн байрнаас ухарч байсан. Ковчанчин чанартай болоход бас жаахан хоогоор урах явдал байсан. А энэ жилийн хувьд бол бус жил үдэ бол бид багнаас нь бол авдаг Монгол улсын аваргыг үндсэн төрөлдөө цогц төр нэгдэн сургуулийн 2-р анги зэрэгч мэнгэсүлгийн мэнгэсүлд маань авсан. А бусад тамирчид маань багнаас нь бас 6 медаль авсан удамжилтаа бас баталсан. Тэгээд Азад бол 13 тамирчи Аз зэрх авсан. Энэ бол бас урд жилүүдээ бодвол бас л өндөр үзүүлэлт байсан. Модон жил бол 6 байсан бол энэ жил 12 болж өссөн. А өрсөлдөөн бол нэлээд өндөр төвшөнд нийт Монгол улсын хэмжээнд 700 орчим тамирчид оролцсон. А нодин жил бол 64 оролцдогаас нэг наснд оролцсон. Энэ жил бол 80, 126, 130 гэрч оролцсон. Бас хүүхдийн тоочаансаа бас өндөр байснаас гадна хотын хүүхдүүд болон дурнгоогийн тамирчид юм бол бэлтгэл бас чансаа өндөр бэлтгэгдсэн байлаа. Тэгэхдээ манай тамирчид бол сайхан оролцсон. Ялангуяа дээд дунд наснаас манайх бол медаль ирэн хүртдэг байсан. Энэ жил бол бас анх удаага бүх тамирчид маань медаль хүртсэн. Бас нэг тамирчин байна. Спортын дэд мастер цолыг ийлүүл бас нэг дэд мастер цол уусан аймаг бас амжилттай баттглаа. За энэ хүү тэмцээнд бол тусалж өгсөн цогцлог нэгдүгээр сургуулийн хамт олондоо бас чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлье. Бас тэмцээнд оролцоход бэлтгэлийн хангалтсаж байсан эцэгчүүдтэй бас чин сэтгэлээсээ талархлаа ивент чиглэлд дэвшүүлж байна. Аливаа тэмцээн уралдаан зохион байгуулахад ивент тэтгэж байгуулаг болоод хүүхэн маш их үүрэг гүйцэтгэдэг. Өвс аймгийн хүүхд багчууд оюуны потенциал сайтай үнийг цаашд хөгжүүлэх, өсвөрийн тамирчдын ур чадварыг дэвшүүлэхэд олон байгууллага дэмжлэг үзүүлсээр иржээ. Тэмцээнд оролцсон багш тамирчдын зүгээс хөрөл сүх захиралтай ховд гол өргөч компани бүгэ захиралтай бургастай гол хоршоо, лагвжав захиралтай 2009 үйлчлэгээний төв аймгийн засаг дарга намын газар, бие тамир спортын газар цогцлор нэгдүгээр сургуулийн хамт олонд энэ дашрын баярласан талархсанаа илэрхийлж байна. Парагмед манай телевизийн болж байгаа бошгүй нэвтрүүлэгт эрүүл ээлх төслийн хүрээнд хийгдэж ирсэн шинжилгээний цорил хүрэлцээ муутай ирснээс уртаараа л уусж байна. Хүн бүр хамрагдаж чадахгүй байна гэсэн асуудлаар гомдол нийлээд ирсэн юм а. Энэ талаар эрүүл мэндийн газраас тодруулсан мэдээллийг тодруул болон гараа хүргэж байна. Манай аймагт эрүүл ээлх төсөл дарах хэмжээ эхэлж иргэдэг илгэний ВЦ вирусын шинжилгээнд хамруулах ажил хэд явагдаж байна. Эхний ээлжинд илгэний В вирусын 60,000, Ц вирусын 60,000 шинжилгээний сорил авч 19 сумын эрүүл мэндийн төв нэгцэн эмнэлэг хувийн эмнэлгүүдэд хуваарлж шинжилгээг авч услаа. Иргэдийн зүгээс шинжилгээнд хамрагдаж чадаагүй очир дараалл их байна. Танил талаа харж байна гэсэн гомдлыг манай телевизийн болж байгаа нөхөн нэвтрүүлгээр дамжуулан ирүүлсэн юм. Тиймээс иргэдийн ирүүлсэн гомдлын мөрөөр тодруул гавснаа хүргэж байна. Тэгэхээр энэ ажиллагаа маань ямар нэм шаттай, ямар дараалтаа явах вэ гэдэг дээр л бас чухал нь байгаа маа. Эхлээд одоо манах насан турсан 40 гаруй мянган иргэн байгаа Увсан аймгийн хэмжээний. Энэ иргэдийг бид нар шатлсан хэлбэрээр дистратагаар өөрөглөл шинжилгээнд хамруулна. Энэ 40 гаруй мянган иргэн дотор ч юм өргөлөл урд нь Б, С, Д гэдэг энэ вирусын халдвартай гэдээ онцлогдсон хүмүүсд бол асагдсан шүү дээ. Дахиж орохгүй. Эхний ээлжинд аймгийн засаг даргын нөөцөөс одоо аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор батлсан үйл ажиллагааг хэрэгжүүлэх хүрээнд одоо санхүүгийн дэмжлэг үзүүлсэн мөнгөний хүрээнд бид нар эхлээд 20 сая төгрөгөөр тесттэй захиалаад авцсан. Тэр ирсэн Б-гийн 3,000 тий С-гийн 3,000 6,000 12,000 тестийг төв хөдөөгийнхаа эмнэлгүүд хувийн хвшлийн дөрвөн эмнэлэг аймгийн нэгдсэн эмнэлэгт хуваарлаад хөргсөн байгаа. Тэр зэрэг нэг өрхийн эмнэлэгт 420 хувийн хвшлийн эмнэлэгт бол 150. За сумын эмнэлгүүд гэх хамгийн доотлол нь хүн амын тооноос амраад төргөн сумд жишээлбэл 150, ховдод 150 гих мэт. Хамгийн дээдл нь хамгийн олон хүн амтай тест сумд 420, наран бүлэгт 330,
тариаланд 270 гих метр ингээд бид нар хуваарлаад бүгдэнд нь хөргөлцсөн байгаа. За тэгэхээр нөгөө хүмүүсүүд бас ингэж хэлээ л дээ. За аймгийн төвд бол хүн амын манд ийлэнх нь байж байгаа. Тийм ч учраас бид нар энэ сумуудын хуваарлсан тооноос дахин илүү тоогоор бол эхний элчнийхээ хуваарийг бид нар хийсэн. Аа тэгээд энэ иргэдэд хамруулах ажлыг зохион байгуулж байгаа. Иргэд маань харин бол мэдээлэл нэлээд авсан байна. Сайн хамрагч байна. Энэ бол сайн зүйл гэж би үзэж байгаа. А гэхдээ одоо хиймлэр бас очир дугаар үүсгэх бас шаардлага байхгүй. Ажлаа амжилттай зохицуулаад дараагийн элчинд бол хамрагдах бүрэн боломжтой. Одоо бид нар нөгөө тест нийлүүлж байгаа бид нартай хамтран ажиллаж байгаа унам сантайгаа холбоо яриад өнөөдөр автобусаар 3-3000 тестийг дахиад бид нар тавьсан байна. Нөгөө гарын авлага номтойгоо. Тэгээд тэрнийгээ бид нар авчраад одоо энэ шинжилгээ хэр зэрэг явуулж байгаа хаана одоо нин чухал тэргүнд хэрэгтэй байна гэдэг газараа бид нар түгээж бас хуваарлаж олгох юм. Ялангуяа Улаангомдаа бол бас бид нар төлхөө хуваарлана. Ийм байдлаар бид нар хөрөнгө санхүү мөнгөө босгоод аймгийн засаг дарга түүний хамгийн газар мөнгөө шийддэг олол одоо хөрөл тесттэй захиалгангууд нь тесттэй захиалах боломжийг улгангууд эрүүл мэндийн газар шууд захиалаад бид нар авчирэл сум өрхийнхээ эмнэлгээ, төвийн хвшлийн эмнэлгээтэй өгөөд байна. Энэ бол цааш дүржлээд явах юм. Ийм учраас бол иргэд бол энэ дээр бас хүлээстэй хандаж харьяа харьяа өрхийн эмнэлэг дээр очиж энэ ялангуяа аймгийн төвийн хүмүүс шинжилгээнд хамрагдах хэрэгтэй. Сумын хүмүүс сумдаа бол хамрагдж байгаа. Энэ боломж нь бол өрн байгаа. За дараагийн нэг асуудал бол нэг вакцины тухай асуудал иргэсэн тий. Тэгэхээр энэ нэгэн тестийн шинжилгээ хийлгээд вирус байхгүй ялангуяа бэ вирус байхгүй гэсэн хүндэл бэгийн сайн дурын дархлааж ултанд хамрагдсан шүү дээ. Ц вирусын хувьд бол вакцин бол байхгүй. Тэгэхээр зэрэг бэгийн вакцинд яаж хамрагдах вэ гэхээр бид нар бас энэ дэр зүгээр байгаагүй. Манай эрүүл мэндийн газарт тодорхой хэмжээний нөөц байсан. Тэгээд одоо бид нар байсан нөөцөө өрхийн эрүүл мэндийн төвдөө эхэлж бол хуваарлаж өгсөн байгаа. Тэгээд бид нар ч одоо 1800 гаруй вакцины тэр вакцина бол өрхийн эмнэлгүүдтэй өгөөд тэр хүмүүсийг бол хамруулсан байгаа. Гол нь одоо шинжилгээ хийлгээд надад вирус алгаа. Би одоо шууд би тэр дураа хамрагдыг ихэс илүү бас нөгөө хийх вакцинд хамрагдахгүй байх заалт гэж байна шүү дээ. Шууд одоо татгалцах тий одоо хийхгүй байх заалт бас нөгөө харьцангуй заалт гэдээ байна. Тийм учраас энэ хүмүүсэд нөгөө тестийг чинь хин хийж ийн нөгөө лаборант эмнэлгийн тусгай мэрэгжлийн хийж байгаа. Тэгээ хариуг нь аваад та эмчтэр очино. Сумын эмч юм уу, өрхийн эмч юм уу, халдвартын эмч юм уу, дотрын эмчтэр очиод өөрөө тэрийгэ үзүүлээд би сөрөг гарчлаа. Надад вакцин хийхэд ямар нэгэн харшлах зүйл байна уу гэдээ үзүүлнэ. Яг картон дээр бичүүлнэ. Тэгээд өрхийн эмнэлэг, сумын эмнэлэг дээрээ шууд бүртгүүлчихин. Тэгээд одоо вакциныг эрүүл мэндийн газраас сум өрхийн эмнэлгүүд нь аваад нөгөө хүнээ вакцинд хамруулна. А бас нэг гол иргэдийн анхаарах зүйл бол бидний сая нийлүүлсэн вакцин бол нэг ампул уу нэг шилгээд ирдэг штэ нэг тэр нь бол 5 хүнд хийхэр байгаа хөөхгүй нэгийг задлаа 5 хүнд хийнэ гэсэн. Тэгэхээр би шууд гүйж очиад ганцаараа хийлгэчих юм бол цаа 4 нь бол өөрөө устгах болж ирж байгаа хөөхгүй. Тэгэхээр нөгөө манай эрүүл мэндийн байгууллага сохирлал амсан штэ тэг өөрөнд дорно. Тэгээ өнөөдрийн байдлаар одоо бид нарт 400 хүн тун Б-ийн вакциныг бид нар яриад нэмж авч байгаа. Өнөөдөр онгоцоор бол ирнэ. Тэгэхээр нөгөө нэг зад амплыг 10 хүнд хувааж хийнэ гэсэн энэ хийлэх боломжтой. Хамгийн гол асуудал юу вэ? Бид нар яагаад тэр вакциныг ихээр татчихгүй байна гэвэл нэгдүгээр бэлэн мөнгө тушааж авдаг. Тэр сайн дурынх хин хийлэхгүйгээд хүмүүсийнхээ захиалгаан дээр суурилж мөнгөө халдвар төвчин судлын төв рүү шилжүүлээд татчих авдаг байхгүй. А нөгөө талаар их авчгаар нөгөө эрүүл мэндийн газарт хадгалах асуудал гэж бас хэцүү шүү дээ. Тэгэхээр чи бид нар ч одоо энийг хадгалах тухай асуудал бас байгаа. Тийм учраас бид нар тухайн хэрэгцээнийхээ дагуу тухай үед нь бол татаж явна. Тэгээ иргэд бол энэ дээр айх сандрах тийм хэрэг байхгүй. Яг хүмүүсийн дунд бол эмчнэртэй уулзахад юу гэж ийм бол одоо нэгэнт би бэв байхгүй юм чинь халдвар хаосоо төрүүл хурдхан хийлгчий гэсэн ийм бодол байгаа юм. Энэ бол бас буруу биш. ЦБ вирусын ялгаагаас иргэдтэй тайлбарлахгүй тий. Цэтэ гарсан хүмүүсээс хамгийн ихний эйлжинд ямар арга хэмжээ авах вэ? Бас энэ талаарс мэдлэг муу байгаа. За. Нөгөө вирустай гээ гарчлаа тий. Бэтэй, цэтэ гэдэг эхлээд хоёрыг үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр ялангуяа Б-ийн вирустай гэж гарсан хүмүүс бол Д вирус гэдгийг бол давхар үзүүлэх хэрэгтэй. Тэр Б-ийн вирусыг тээсэн хүн ихвчлэн Д-тэй байдığım. Магадгүй Усан аймгийнх нь Б вирус их байх магадлал зүгээр ажиглагдчихэ. Тэгээд тэр хүмүүсийг бол Д-тэй вирусыг бол сайн үзүүлэх хэрэгтэй гэсэн.
ер нь ч бол заавар журмын дээр стандарт дээр нь тийм байгаа. Ийм учраас БТ гэсэн хүмүүс нэгдүгээр тэгээ сайн үзүүлэх хэрэгтэй. Тэгээд эмчилгээнд хамрагдах тухай асуудал байна тий. Тэгэхээр Б вирусын дангаар эмчилгээ бол манад байгаа штт. Манай халдвартай эмчнэр доктрын эмчнэрт үзүүлээд эмчилгээгээ бичүүлээд авах юм бол оргил эмийн сангаар Монгол эм имтгэс компаниар дамжид ирж байгаа. Хамгийн гол нь эмчилгээнд орох хүртэл шинжилгээ бүрдүүлэх асуудал, уншаа тодруулах асуудлаас чухал. Зөвхөн байна гэж хэд болохгүй. Тэр хүн чинь нэмэлт биохими эмчилгээ нөгөө аса талаад гэдээ манайхны хилдгэр тий. Тэгээд одоо цусны бүлгэнэлт ямар байна гэдээ тромбоцитын тоо гих мэтчлэн өшөө нэн шаардлагатай одоо бөөрийн чинь үйл ажиллагаа мочивын креатинин гэдэг бидний хилдгэр нөгөө иргэдийн ойлгодогор бол иргэний чинь бусад үйл ажиллагааны ямар нэгэн өөрчлөлт байна уу? Бөөрдөн чинь ямар нэгэн эмгэг байна уу? Өөр төрлийн суур эмгэг байна уу? Тэр эмийг уухад эдний чинь бас илрүүлнэ. Дээр нь элэг чинь ямар нэгэн эмгэгтэй байна уу гэдээ эхогоороо харна. Тэгээд нарийн магадгүй заримд нь бүр нарийн фиброз гэдэг тий одоо илэгний эд эс нь цулигдalt байна уугүй юу ч гэдэг юм а тий ийм нарийн шинжилгээнүүдийг хийлгэж эмчилгээнд урах эс урах асуудлыг шийдвэл тэгэхээр юу юугаа нөгөө эмчилгээнд хамрагдана гэж бас нөгөө тэгж яарах биш эмчтэй үзүүлээ тэр нэмэлт шинжилгээнүүдэд сайн хийлгэнэ магадгүй C илэрсэн B илэрсэн хүмүүс эхлээд эмчилгээнд орохоос тоолуулна гэдэг нэг ажил байгаа шүү дээ тоолуул тэгээд тоологдохгүй байгаа нөхцөл заавал эмчилгээнд орох бас тийм залт байхгүй тоололохын хувьд бол манай гэгэн блог гэдэг хувийн эмлэгэ шүү дээ лабораторид. Тэр эмлэгээр цусаа өгөөд тэр сэвэртгийн сурцын бол ерөнхийдөө гэгэн блог эмлэг элэг тэмрүү явуулаад шинжилүүлж байна. Тэгэхээр шинжилүүлэхээр тэр нэг 14 өдрийн дотор хариу нэрчин. Тэгээд нэмэлт шинжилгээнүүдийг хийлгээд энэ хүн эмд орж болно гэвэл эмчийн завраараа шууд эмэнд ороод явах боломжтой. Цаашдаа тоололох энэ үйлчлэгэн дээр бид нар бас манай засаг дарга түүний тамгын газар унам сан бид нар хамтраад яаж нэг бол амгийн нэгдсэн имлэг дээр тоолох аппараттай болох ёо гэсэн ийм бодлогыг бас бариад ажиллаж байгаа. Аппаратаа захиалцсан. Одоо ер нь ирэх нэлээд өгч байгаа. Тэгэхээр тэр аппаратуудаа авчир суйрлуулад аппаратаа. Тэгээд имлэгийнхаа мэрэгжилтэн сургадна тоолох гинэ. Тэгэн гутаа нөгөө имлэгээрээ дамжаад амгийн нэгдсэн имлэгээрээ дамжаад бас тооллох боломж өрд. Харин бид нар тэр тооллуулахад нь одоо доод тал нь хамгийн одоо баг өнөр тоолдог юм сан юу лабораторич нэг 120 мянга орчим тоолж дээтл нь 210 аа тэгэхээр энэ хооронд бид нар манайх бол гэгэн блог имлэгийн тоолж байгаа юм бол нэг 135 мянгаар явж байгаа. Тэгэхээр нэгдсэн имлэг бол одоо тоолохтой яах вэ гэдэг асуудалас байгаа тий. Тэгэхээр төлөв төлөвчлөгийнд оруулах юм уу эсвэл эрүүл мэндийн даатгалд хамруулах уу гэд. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалд хамруулах асуудлыг бол үнэхээр сая бол бас тэр өвчний зөвлөл Тэрс энэ онн сан бид нар хамтраад нилээ ярилцлаа. Аймагт өвчтний зөвлөлийг бас байгуулсан шүү дээ. Энэ элэгний эмгэгтэй хүмүүсийн салбар зөвлөлийг байгуулсан. Тэгээ энэ дээр бид нар нийгмийн даатгалтаа бас ярьсан. Тэгээ энэ эмийн өндөр өртөгтэй эмийн жагсаалт болгарсан эрүүл мэндийн даатгалаас хамрагдах юу өвчний жагсаалт. Тэгээ тэр онцлогооны бас жагсаалтууд гарч байгаа. Зарим эрт илрүүлэг онцлогоо бол 17 хоногийн хойшлсон гэвч бид нар энэ илэгний вирус тоололох энэ эмийн үний асуудлыг хөнгөлүүлэхээр нийгмийн даатгалтаа бид нар бас ярьсан баг. Уламжлас гарах юм магадлал өндөр байгаа. Тэгэхээр иргэдийн зүгээс бас ухамсартай юм яриа л та тийм ээ. Нэг хүн одоо очиж 3 цагт одоо очиж шинжилгээ өгс нэм асуудлаас гарсан гэж байна. Тэгэхээр энэ тал дээр ер нь иргэдтэй анхаарлаас өгч хэлмээр. Тий. Энэ үйл ажиллагааг би сая нэг ихэнт хэлсэн тий. Иргэд бол мэдээлэл сайтай байна. Хүлээж авч байна. Дэмжиж байна. Энэ бол сайн. Тэгээ сайн ажгуурсаар гихчээр одоо нөгөө нэг манайхан дас юм байдаг. Тэгээ дамжаал нөгөө хүмүүсийг бас ямар байна уу гэж нэг тандаад явдаг. Энийг болох хэрэгтэй. Тийм мэдээлэл би авахсан. Тэгэхээр тэр хүн гурван газар очиж хийлгэж байсны оронд өөрөө нэг газараа хийлгчихэд нөгөө хоёрыг бол хоёр тесттэй хоёр хүнд боломж олгосон бол бас ямар байна уу тийм болохоор энэ бас хүнлэг чанар гэдэг юмыг бас нэлээ иргэд маань бас ухамсарлах ойлгох хэрэгтэй. Тэгээ бас нэгэнт бета цэтэ гэд уншлуулсан. Бүр эмчилгээнд орцсон хүн бас шинжилгээ хийлгэсэн гэдэг нь сүйд манах мэдсэн байлаа. Тэгээ энэ хүмүүс бол хамгийн гол нь нутгийнхаа төлөө, ахトゥугийнхаа төлөө, үр хөвгтийнхаа төлөө сэтгэлтэй баймаар байна л гэж би хэлэх гисэн. Ингиж битээ давхардаач ээ. Тэр тэ дөрвөн нэг байна л гэсэн бол нэг өгүүл гэсэн бол тэр чинь яг л үнэн байна. Энд бол итгэх ёстой. Тэгээ энэ шинжилгээ хааны нотлогоотой зүйл шүү дээ. Тийм учраас энэ бол буруу хийн гэж байхгүй. Яг өөрийн чинь нүрэн дээр нэг хүний
өндгийг хатгаал, дараачийн хүний өндгийг хатгаал, дараачийн хүний өндгийг хатгаар нь 4-7 минутын дотор хариу нь гарчиж байгаа байхгүй юу? Тэр бол ерөөсөө дээр нь ямар ч нэмэлт тэр үйл итгэх тийм ямар нэгэн үйл ажиллагаа байхгүй. Тийм учраас тэрэн дээр бол дахин дахин өөр өөр лабораторид дамжиж явах хэрэггүй. Дараагийн одоо тест маань ирээд одоо маргааш өрөө гихт ирчих юм байна. Нөгөөдрөөс эхлээд шинжилгээнд явахд дараа шинжилгээнд орох хүмүүс бити ингэж бас давхардуулач э гэж бас нэгдүгürt хүсмээр байна. Уртараал үүсгэн байж дуусан эхний шинжилгээнд 60,000 хүний хамрууж дууслаа. Манай аймгийн хэмжээнд иргэний шинжилгээ өгөх насны 400,000 иргэн байгаа бөгөөд үе шат дараатай нийт иргэдийг хамруулах юм а. Тиймээс иргэдийн зүгээс хүлээцтэй байж үзлэг шинжилгээнд хамрагдах хэрэгтэй гэдгийг эрүүл мэндийн байгууллагаас уриалж байгаа юм а. Содон сонирхолтой мэдээллийг төвөрлөн хүргэдэг содон мэдээ болоо эхэлж байна. Анхаарлаа хандуулно. Дэлхийн даяар нийтлэг хэдэн саяын тооноор хэмжигдэх нэг удаагийн халбаг буюу хөвөнцөр халбаг хэрэгждэг байна. Тэгвэл энэ асуудлыг шийдэх гарцыг эмтгэхийн ПИСА-ийн хэмжээг судлаач тун энгийн бөгөөд сонирхолтой байдлаар олжээ. Тэрээр идэж болдог нэг удаагийн халбаг бүтээсэн бөгөөд одоогоор 1.5 сая ширхэг идэлтэг халбагыг борлуулад байгаа гинэ. Төрөл бүрийн ургамлын нүрээс гаргаа усан тусгай гурилаар халбагыг бүтээж хүмүүсийн хэрэглээ нэвтрүүлсэн байна. Идэлтэг халбагаар 20 минутын турш халуун хоол шүл халбагдах боломжтой бөгөөд хэрэглэж эхлэхээс хойш 20 минутын дараа халбаг баг зэрэг зөөлөрч үүрч эхэлдэг байна. Гэхдээ 20 минутын хугацаанд хэрэглэж аль хэдийн хоол зүй шийдсэн байх учраас энэ хугацаа хангалттай хүрэлцдэг байна. Хэрэглэгчдийн зүгээс хуванцар халууны орон тус халбагыг өргөнөөр хэрэглэх болсон байна. Барьцлын хойд хэсэгт орших гарах ус хотод хоёр эмэгтэй нэг эрэгтэй хүнэмний хэрэгээр баривчлсан байна. Тэд хүний махаар нарийн боов хийн ойрчмын хүчтэй хулдаг байсан тогтогдсон талаар www.ibtimes.co.uk сайтад мэдээлжээ. Цагдаагийн байгууллагаас хэргийн шалгах явцад эдгээр хүмүүс хүний махаар хийсэн хоолоо хүүхдэд идүүлж байснаа хүлэн зөвшөөрсөн байна. Мөн хэрэгтүүдийн гэрд нэгжлэг хийхээр хоёр хүний цогцос олцсон ба хэрэгтэй нэг болох дэлгүр агийн бичсэн 50 хуудас тэмдэглэл олджээ. Тэрээр тэмдэглэлтэй мэддэгдэх дуу хоолой сонс шаналдаг байсан гэжээ. Цагдаагаас түүнийг баривчлах үеэр хийсэн хэрэгтэй харамсахгүй байгаагаа хэлж өгчээ. Уудын үйлчлэлээ дэмжиж зорлохоор аж ахуйн нэгж байгууллага иргэдийг усад болон дотоодын гурилан үйлдвэрт нийлүүлсэн хүнсний буудаан таван тутамд олгох мөнгө оруулалтын хэмжээг 50,000 төгрөгөөр тогтооллоо. Улаан буудаа оруулалтын хэмжээг засгийн газрын улаан буудаан талаар авах арга хэмжээний тухай 2012 оны 77 баруун бүсийн тариалан хөгжүүлэх тухай 2013 оны 366 дугаар тогтоолуудаар зохицуулж байна. Энэ тогтоолоор хүнсний улаан буудаан таван тутамд 70,000 төгрөг байхаар шийдвэрлсэн бөгөөд 2015 оны ургац хураалтын дүнгээр усад болон гурилан 34 үйлдвэрт нийлүүлсэн 14 аймгийн 608 аж ахуйн нэг жиргэний 111.6 мянган тонн буудаа урамшуулалт $7.8 тэрбум төгрөг болох шаардлагатай болж байна. Гэвч 2016 оны төсөвд улаан буудаа мөнгө урамшуулалт зориулсан 5.6 тэрбум төгрөг төсөвлөгдсөн бөгөөд батлагдсан төсөвд багтаа ус гурил үйлдвэрлэлд нийлүүлэгдсэн улаан буудаа хэмжээ тооцож үзвэл тон тутам 50,000 төгрөгөөр олох гээд байна. 2015 оны усын хэмжээгээр 380.6 мянган га талбайд үртээрээ үнээс 361.5 мянган гадаалбад улаан буудаа тариалсанч байгаль цагуурын давтагдшгүй хүчин зүйл гангийн улмаас ургац алдаж 281.1 мянган гадаалбаагаас 215.7 мянган үр тариа үнээс 262.6 мянган гадаалбаагаас 203.9 мянган тонн улаан буудаа хураа авсан байна. Ургац хураалтын дүнгээр нэг гадаалбаа тутмаас дунджаар 7.8 центнер ургац авсан нь 2014 оны их ургацын жилтэй харьцуулахад 8.8 центнерээр бага нийт хураа авсан ургац тооцоход жилийн хэрэгцээт улаан буудаан 48% дотоодын ургацаас хангасан үзүүлэлт юм а. Хоёр жил хүндэрсэн Уус Баян хонгор Архангай завхан Дунд Говь Сүхбаатар аймгийн 45 сумд амьдарч байгаа 1800 гаруй хүүхэд 900 гаруй жирэмсэн болон хөвгөл ихэд нэгдсэн үндэсний байгууллагаас тусламж үзүүлэхээр болжээ. Монгол Дахь Нэгдсэн Үндэсний Байгууллага онцгой байдлын үед зарцуулах Нэгдсэн Үндэсний Байгууллагын нэгдсэн сангаас 2.4 сая ам.доллар босгож, үйлчлэлд хавар жилд хүндэрсэн аймаг сумдын эмэгтэйчүүд хүүхдүүдэд зориулсан хоол хүнс тэжээл, эрүүл ахуйн багц зэргийг багтаасан тусламжийг өчөлтөр онцгой байдлын ерөнхий газарт хүлээлгэ өгсөн байна. Өнгөрсөн 12 дугаар сараас хойш улсын хэмжээнд нийт малчин үрхийн 41% өртөж, өвлөг зөвтрөхөн давсан билээ. Үүнээс зугаас доош тооны малтай 11,800 үрхийн байдал хүнд хിവэрэнэ. Нэгдсэн Үндэсний Байгууллагын хүүхдийн
хулгайгаас эрүүл мэндийн спортын яам дэлхийн зүүн олон улсын байгууллагат хамтран хавржил хүндэрсэн дээр сумдад байгаа 6-аас 59 сартай хүүхдүүд болон жирэмсэн хөхөл их зориулсан олон найрлахад бичлэг хичээлийн бэлтгэлийг хүргэж байгаа юм аа. Энэ бэлтгэл нь 10 төрлийн 8 дэм 5 төрлийн эрдэс бодис агуулсан байдаг бөгөөд хоол хичээлийн дутталт орхоос үржилсэн сэргийлнэ. Түншлэн дээр сумдын өрхүүдэд хоол хичээлийн хурц дутал илрүүлэх үйлчлэг явуулж, 2-оос доош настай хүүхдтэд эцэг их болох, жирэмсэн, хөхөл ихтэй айл өрхүүдэд хоол хичээлийн зөвлөгөө өгөх юм байна. Үндэсний статистикийн газраас Монгол улсын энэ оны эхний үеэрлийн нийгмийн эдийн засгийн байдлыг танилцууллаа. Улсын хэмжээнд оны эхний үеэрлэлд 19043 их амарчиж 19141 хүүхэд төржээ. Үүнийг өмнөх оны мөн үеихээс амарчиг 598 буюу 3% төрсөн хүүхдийн тоо 294 буюу 4.2% буурсан байна. Нийлхсэн индексэл оны эхний үеэрлэлд 427 болж өмнөх оны мөн үеихээс 106 хүүхэд буюу 5 хүртэлх насандаа 491 хүүхэд эндэж 120 хүүхэд буюу 2.3% өсчээ. Дараг мэдээ. Эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс жил бүр эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлөлт үзүүлэх хэмжээний захшаалт нэр төрлийн хөнгөлөлтийн хувь жишээг шинжилэн баталдаг. Тэгвэл энэ жил 404 төрлийн эмийг хөнгөлөлт өгнөөр болохоор болсон байна. Монгол улсын нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн дэргэдэх эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс жил бүр эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлт үзүүлэх хэмжээний жагсаалт нэр төрөл хөнгөлтийн хувь хэмжээг шинжилэн баталдаг. Энэхүү жагсаалтыг жил бүр хэнийч эмийн нэр төрөл хөнгөлтийн хувь хэмжээг шинжлэх саналаа эрүүл мэндийн яамнаас гаргаж төс зөвлөлөөр батлуулдаг. Өнөөдрийн мөрдөж буй жагсаалтаар олон улсын нэршлэр 132, худалдааны нэршлэр 339 нэмийн хөнгөлтөө нэр олгож байгаа. Эмийн үнийн хөнгөлөлт энэ бүрт харилцан адилгүй бөгөөд эмийн дээд тал 90 хүртэл хуваар хөнгөлт үзүүлж байна. Хөдөө орон нутгийн эмийн сангууд тухайн аймгийн эрүүл мэндийн газраас зөвшөөрөл авдаг бөгөөд Сүмбэрт нэг эмийн сангаар даатгалагчдад эмийн үнийн хөнгөлтийн үйлчлэгийг үзүүлж байна. Хөнгөлтийн үнээр юм олгох эрх бүхий эмийн сангуудад даатгалын сангаас үнийн хөнгөлт үзүүлэх хэмжээний жагсаалт, үн хөнгөлөх хувь хэмжээ, иргэд даатгалагчдад харагдхуйц ил тодор бичиж байрлуулсан байх, тэдний мэдээлэлээр хангах төлбөр тооцоог заавал касси машин, баркодын машин эрхийх гэсэн шаардлагыг тавьж байна. Иргэд эрүүл мэндийн даатгалын шимтгэл төсөлийг баталгаажуулсан эрүүл мэндийн даатгалын дэвтрийг харьяалах өрх сум багийн нэмчийн бичсэн жорын хамт авч очоод эмийн үнийн хөнгөлт болох эрх бүхий эмийн сангаас хөнгөлт үнээр эмээ авах боломжтой юм. 2016 оны 3 сарын 25-ны нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 08 тогтоолоор болоод эрүүл мэндийн даатгалын сангаас одоо үнийн хөнгөлт үзүүлэх эмийн жагсаалтан батлагдаж гарсан ба. За Өвс аймгийн хэмжээнд бол нийтдээ одоо 34 эмийн сан, Олонгоц суманд бол 16 эмийн сан нийгмийн үнийн хөнгөлтөөр үйлчилж эхэлнэ. За энэ хүү жагсаалтыг 4 сарын 15-ны өдрөөс эхлээд бүх эмийн сангууд маань жигд мөрдөж эхлэхэр болсон байгаа. За энэ эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлөлт үзүүлэх эмийн жагсаалтанд маань нийт 404 нэр төрлийн эм бодвол 50-70% хөнгөлөлт үзүүлэхэр бол шинжилгээс батлагдсан байгаа. За энд ямар ямар нэр төрлийн эмнүүд орсон бэ гэвэл артерийн дарал болох одоо нийлбэл найрлахтай эмнүүд орсон байна. За элийг хамгаалах эмнүүд, элэгний вирусын эсрэг юмнууд, тэгээд мөн жирэмсний одоо ихчүүдийн хэрэглэдэг одоо витамин эрдэсүүд, мөн хүүхдийн өсөлт хөгжлөнүүд, витаминууд болоод эрүүл мэндийн даатгалын сангаас одоо 60 хүртэлх хувийн хөнгөлт үзүүлэхээр шинжилгдэж батлагдсан байгаа. За хүмүүс одоо ихэнх нь асууж байна л дээ. Ганцхан нь элэгний вирусын эсрэг юмнууд хөнгөлөгдсөн байна гэхдээ одоо мэдээлэлүүд маш их гарч байна. Би сая хэллээсээ тий, ер нь одоо даралт буулгах юмнууд бол маш их хэмжээгээр хөнгөлтөөр орж ирсэн байгаа шинээр. А тэр хүүхдийн өсөлтийн витаминууд бол маш ихээр бас хөнгөлтөөр орж ирсэн. За жирэмсний эмгэгүүд ууж хэрэглэдэг витаминууд, эрдэсүүд бас даатгалын сангаас тодорхой хэмжээний хувийн хөнгөлтөөр болоод шинжлэгдэж орж ирсэн байгаа. За энэ хүү жагсаалтыг бид нар бол саяхан 4 сарын 15-наас эхлээд бүх эмийн сангууд нь мөрдөж эхэлнэ. Энэ эмийн сангууд бид нарын жагсаалтыг хөрвүүлсэн байгаа. Тэгээд бас бол энэ жагсаал өөрчлөлттэй холбоотой бол эрүүл мэндийн даатгалын сангаас одоо эмийн үнийг хөнгөлтийг бичиж үйлчилдэг. Тэгээд өрх баг багийн эмч нарт бол тодорхой хэмжээний мэдээллийг хөрвүүлэн ажиллаж байгаа.
Энэ жилийн хөнгөлөлт өнөр болох химийн жагсаалтанд 404 нэр төрлийн багцсан бөгөөд эвшлэн даралт бууруулах хэм жирэмсний үеийн витамин, хүүхдийн дархлаа сэргээх витамин, илэгний юмнууд багцсан байна. Эрүүл мэндийн зөвлөс энэхүү 404 нэр төрлийн химийг иргэдэд ямар журмаар олох талаар журам батлан гарах юм. Одоогоор энэхүү журам гараагүй байгаа бөгөөд журам батлагдсны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрөөр дахин мэдээллийг бэлтгэх үүрэгнэ. Үзэгчдэд бизнес мэдээ хүргэж байна. Хаврын өрн дулаан цагаар чиботой холбогдвол Next Electronics-ийн уул салбар хөрөгч хөлдөгчөнд онцгой хямдрал зарлалаа. Дэлхийн брэндийн чанартай бараа бүтээгдэхүүнийг 1-3 жилийн баталгаа хугацаатай авах боломжийг Next-ийн хамт олон та бүхэнд олгож байна. Next Electronics компани өрн дулаан цагирч бүх тохиолдолд хөрөгч хөлдөгчөндө онцгой хямдрал зарлаа. Мөн усчуу та бүхэн 2016 оны шин бараа болох дэлхийн тэргүүлэгч брендийн ноутбук, гар утас хөргөгч, зурагч, цахилгаан зуухыг өргөн сонголт хямд үнээр худалдан авах боломжийг Next-ийн хамт олон олгож байна. Манай Next Electronics компани маань хэрэглэгчдийнхээ хүсэл сонирхолд нийцүүлнэ. Бараа бүтээгдэхүүн орж ирэн худалдаалдаг байгаа. Өрн дулаан цаг ирж байгааг тохиолдуулна. Манай Next Electronics уулс салбар маань дэлхийн тэргүүлэгч 7 брендийн 40 гаруй нэр төрлийн хөргөгч хөлдөгчийг орж ирэн худалдаж эхэллээ. Та бүхэн санаа дурангүй хямд үнээр хамгийн өргөн сонголттойгоор хөргөгч хөлдөгч зэрэг бүтээгдэхүүнийг худалдаа авах боломжийг энэ 4-р сарыг дуустал та бүхэнд олгож байна. За хөрөгч бол одоо хоёр хаалгатай дээрээ хөлдөгчтэй доороо хөлдөгчтэй гэх хэрэг гурван төрлийн загвар худалдаалдаг байгаа. А Монгол гэрт ер нь ашиглах боломжтой. Нийт багтаамж нь 156 литрийн багтаамжтай турк брендийн 1 жилийн баталгаа хугацаат ийм хөрөгчийг та юрдөө 649,900 төгрөгөөр худалдаа авах боломжтой байна. Хөрөгчний байрлах хэсэг нь бол ингээд дээрээ хөлдөгчтэй байгаа. Хөлдөгч нь бол доороо ийм хөрөгчийг өрдөө 649,900 боломжтой байна. Нэмэлт билег урамшил болтоогоор. За өнөөс гадна Cyber Side буюу одоо хоёр талаар хоёр тишгээ нэгддэг том хөрөгчнүүд бас онцгой хямдарч худалдаалагч байна. Энэ Rotinzo-гийн Tour брендийн мөс ус гаргах боломжтой. Төвийн шугам тологддог. Усаа 100% цэвэршүүлээд гаргах боломжтой. Бас мөн ийм нэмэлт мини бартайгаа энэ нь болохоор хөрөгчний сахилгаан зарцуулалтыг энгийн хөрөгчнөөс 31% багасгаж өгч байгаа. Ийм хөрөгчийг 2,549,000-аас 600,000 төгрөг хямдруулаад ердөө 1,949,900 төгрөгөөр нэмэлт билег урамшуулалтаар бас авах боломжтой байна. Энэ хөрөгчний бас давуу тал гэх юм бол цанталтын эсрэг системтэй байгаа. Цантахгүй нэг бактерийн эсрэг системтэй. Тэгээ усаа 100% цэвэршүүлээд гаргана. Багтаамж нь гэх юм бол 512 литрийн багтаамжтай. Зөвхөн хөлдөгчнийхэн багтаамж гэхэд 175 литрийн тийм том багтаамжтай болсон байгаа. Эрхэм усчуу та бүхэн хамгийн шинэ сүүлийн үеийн бараа бүтээгдэхүүний хямд үнээр худалдан авч гэрээ гоёхыг санал болгож байна. Шинэ шинэлэг бүхнийг Next Electronics-оос. Хэсэг хугацааны реклам сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн хөтлөгчлөгийг хүлээвч үзнэ үү.